Найз нөхөс мөхтөний тэр хахад л пүү. Хүй наа чиний үс чи юу вэ гэд. Яава гэдэг. Наад хуух буух харагдаад. Наа чи ямар амар юм бэ? Хизэнээс юм болцсон юм бэ гэд. Би өөрөө ч анзаарахгүй баг худалч нь хажуу талын хүн л хэлж ийж бараг тэгээд байгаа юм. Анзаараад байгаа юм ааш. Зайраачгүй л үү тэгээд. Тэгээд нэг хэсэг тоохгүй яваадсэн. Тэгээд одоо үсмсээ угаачаад хатаачаад тэгээд ингэж ингэхээр эсвэл нэг үсээ базаад ингэхээр тог түгээр хараадсан байхгүй юу. Тэгээд л за за ер нь бол төгсөж байгаа юм байна даа л гэж бодохгүй. Салбар хийсэн ерөөл дэмжтээ бас баярлаа. Бас зөвлөгч нартаа бас баярлаа. Түргэн шуурхай. Өчгөө тэгэл нэг толгой дээр нэг юм хийгээл ах шиг байсан. Тэгээд үнэхээр их баярлаа. Надад 2400 ширхэг гэсэн. А тэгтээ нэг үсний салаанаас 2 эсвэл 3 юм салаа ус байд юм байна л да. Тэрнээс тэрийгэ бүр ингээд тооцох юм бол 4000 гарантай гэсэн. Би хөвчлэн нэг богинохон болгомор санагддаг байсан байхгүй. Гурвалжин болгосон гоё хэлбэрт ордон шүү дээ. Нэг ч ерөөс тэгж хэлбэрт орохгүй. Хэлбэрт орох юм бол бүр жижигхэн болгоод тэгээд хэлбэрт оронгууд нөгөө хөөх чинь тэр чигтээ харагдах гэсэн байхгүй. Тэгээд би ерөөсөө дандаа дээдлийн эсвүүдээ урт уртвтар байгаль байлгадаг байсан. Тоохгүй хаяад ч юм ингээ яваад байвал бүр халдсан болол ирэх байсан байна. Өөрөө өөртөө айгүй том дүнэлт хэл, том алхам хийлээ гэж би бас бодоод байгаа шүү дээ. Бүрэн гүцэн хэзээ хэлээ юм чи. 8-аас 12 сар. Тий. 12 сараас цааш нэг их уу. Тэгээ 12 сараас л 8-аас 12 сар гэж байгаа байхгүй. Яг ингэж бодтоор үзүүлсэн дээр баха. Тэрнээс амаараа ингэж хэлээд нэг хүмүүс л нэг итгэхгүй шүү дээ. Хэдлээ яг хамтдаа дахиад бичлэг хийгээд дахиад уулзцгаая. Тэгээд өмнө нь дараа нь гэсэн бас ийм харьцуулсан зураг байгаа юм чинь тэрийгэ үзүүлсэн дээр ах гэж бодож байна.